Чи би таныг 10 цаг зээлж шүү дээ. Мэжэр юм авах гэсэн чи мөнгө шүү дээ. Мэж 2 3-аас буцаа өгч. 10 10 10. Мч 500 л биш. Байхаа л 500. За. Өө арц ч өстой салтаа болж байна. Таны бие тааруул байна даа. Яг л та өнөө маргаашгүй хагалгаанд орох хэрэгтэй байна. Эм чи тэгээд хагалгааны зардал нь хэд болох вэ? За, одоо багаар бодоход 70 сая л болох байх даа. Йоо арц. Ямар эргээр яваа. Мань харин чамайг явахаас өмнө нөгөө 500 авах гэж ирлээ. За, дагуулсан дагуулсан. Ма энэ 70 сая. Яаж? Мань чамаас харамладаг байсан мөнгөөр хуримтлал үүсгэдэг байсан. Гэнтийгээд хэрэгтэй шүү дээ. My nigga, my nigga. My nigga, my nigga.